Энэ бэлэгт гишүүний нэг газрын хуулийг янзлах ёстой гэж яриад байгаа энэ санаа нэг зөв юм байнамаа. Энэ холбогдох газрууд нь цааш дээр нь судалж үзсэн дээр энэ ахын хэрэгцээний газраас гадна бусад газруудыг өмчлүүлэх заалт оруулах орлогууд хэд хэд хийгдээд орлогууд бол алдвар хийгдэад байгаа. А саяын тэр нэг төлбөртэй холбогдлоо асуудлаар ажлын хэсэг мөнгө хэрэглэл гишүүн манай нөхдөд та нар дахиад нэг сайн бодоотгож дарга нэг тийм чиглэл өгчмөр байх. Эн чинь бүртгэхийн тулд л улсын төсвөөр санхүүжиж амжирч байгаа газар шүү дээ. Тэгээ юундар авах уу гэдгээ нэг хоёр дугаар хэл зүлгүүд нэг дахиад сайн яриад тач шидвэ хэлэх гэсэн. Би бас дутуу харсан байж магадгүй юм шиг бодогдож шүү. Тэ. Юм болгоноос төр үйлчлэгээ үзүүлчихэ төлбөр авахын зарчим нь ерөнхийдөө бол буруу. Бас нэр та нар сайн үз. Яг зайлшгүй юундар авмаар байна. Тэр асрын хэмжээний газар яаж хашчихад ашиглтгүй хашчдаг гэдгээр төс бол авах хэрэгтэй, хоохтой том авах хэрэгтэй. Зүгээр нь нойлд боломологийн бүртгэхэд бол хэрэг байгаа юм. Энийгээ сайн ярэ. Дараг та нэг тийм чиглэлийн нөхцөл өгч үзвэрэн. Элдвэчр гүшүүн.